Дуулан амтлагийн дуулсан азтай уучрал дууны цохилт барилтыг үзүүлээ. За дуу маань бол ерөөхдөө ре минор, сол минор гэж хэлж байгаа. За ре минор дээр дөрвөн удаа одоо цохилт явна. Ре минор энд байрж болдог. Гэхдээ сол минор руу шилжчихэд одоо эндээс илүү энэ доороос шууд ийшээ шилжсэн байх учраас энэ 5 дугаар ладан дээр бас ингэж байрвал зүгээр. За дуу маань бол одоо арилгын цогцолтой байна. Цохилт ашиглаж байгаа. Нэг, и, хоёр, и, гурав, и, дөрөв, и. Доошо, доошо дээшээ, доошо, доошо, доошо дээшээ, доошо, доошо, доошо дээшээ гэсэн цохилт. Нэг, и, хоёр, и, гурав, и, дөрөв, ийм цохилт байгаа. За энийг хурд явах юм бол за ингээд давхар дуулахлаар жоохон яг цохилтоо бүрэн явж чадахгүй байж болно. Гэхдээ ерөөхдөө химнэлээ алдахгүй явах юм бол бас дуулж болж байгаа юм бол асуудал واخгүй. За эсвэл бүр хэцүү байх юм бол цохилтыг ашиглаж болно. Доошо, доошо, дээшээ. Доошо, доошо, дээшээ. Иймэрхүү маягаар ашиглаж болно.